ард иргэдийн амьдрал тэр дундаа манай Эрдэнэ Дархан гэсэн хотуудын асуудлууд маш их одоо хөндөгдөж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг яг онцгойлж энэ дээрээс тусгасан ярилцсан зүйлүүд байгаа юу? Энэ талаар би бас ажлын хэрэгтэй уулзаж бас тодруулж асууж ясан. Энэ талаараа та бас хэлээд өгөөч. Төрийн байгуулалтын байнгын орон дээр ээлийн хамглан асуулт орлоо. За Ганбатар гишүүн, энэ нөгөө улсын хурлын сонгуулийн тухай хууль, орон нутгийн сонгуулийн тухай хууль гэдээ хоёулаа бий даасан хууль байна. Тэгэхэд энэ нөгөө байнгын орсон сүгч нөгөө нэр дэвшигч нар тавих шаардлага гэдэг ингээд энэ байнгын орсон сүгч нар тавих одоо шаардлагын хугацаанууд нь хоёр хууль дээр өөр өөр загдсан байсан учраас энийг үндсэн хуулийн цэц хэлцээд ингээд ийм юу гарсан байна аа. Хуулийн ийм цэгцлэх шаардлага гарсан байна аа. Гэсэн үгсээр ингээд цэцийн дүгнэлт гаргаад ингээд энэ хоёрын хугацааг нийцүүлж байгаа юм. Тэгэд энэ гол нөгөө нэг хамгийн гол асуудал бол тэр нэг нэр дэвшигчтэй тавих шаардлага гэдэг дээр тэр тухайн орон нутгад 180 хоногоос одоо доошгүй хоногийн өмнө очиж тэр орон нутгад одоо бүртгүүлсэн үнийг байнгын орсон сүгч гэсэн нэг ийм юу байгаад байгаа юм л да. Зохицуултууд байгаад байгаа. Тэгэхээр энэ цаашдаа ер нь бид нар энэ орон нутгийн иргэдийн одоо иргэдийнхээ урлыг сонгох энэ эрхийг хүндэтгэх асуудал дээр бол бид нар бас тодорхой өөрчлөлтүүд хийхгүй бол зүгээр л одоо ингээд нэг 180 хоногийн өмнө л хүн очиод тэгэл тухайн сум орон нутгатаа бүрдүүлсэн бол тэр иргэдийн хуралдаа төлөөлөгч болоо тэр ард түмний төлөөлөл болоод орчиход байгаа нэг ийм нөхцөл байдлууд өнөхөр үүсч байгаа юм билэ. Тэгэхээр цаашдаа 180 хоног гэхгүйгээр одоо аль болохоор ерэн тухайн сумын, тухайн дүүргийн, тухайн аймгийн одоо байнгын орсон зөвч гэдэг ийг одоо бид нэр нь яг юу гэж үзэж юу гэж ойлгох хэвтэй юм. Хэнийг байнгын орсон зөвч гэж ойлгох хэвтэй гэдэг энэ зүйлүүдийг бол тодруулах хэвтэй. Тэрнээс биш одоо яг энэ хуулиар бол яг дахны болоод Эрдэнтийн сонгогчдын асуудал яриуд энэ арай зохимжгүй зүйл байх л та. Тэгээд улсын хэмжээнд л яг мөрдөгдөх хэвтэй. Улсын бүх 330 сум 21 аймаг Улаанбаатарын дүүргүүдэд л мөрдөгдөх хэвтэй, тавигдах хэвтэй юм. Шаардлагатай холбоотой цэцэн дүгнэлт юм байлаа. За гишүүд асуулт сууж